Даатгалын шимтгэлийг 6 сарын хугацаанд тэглэх ажлын байраа хадгалж үлдсэн аж ахуй нэгжүүдийн ажилчдад 3 сарын хугацаанд 200 мянган төгрөгийн дэмжлэг үзүүлэх шийдвэр гарсан. За харин энэ харилцааг зохицуулах журмыг нь салбарын яамнаас боловсруулж дууссан эх 7 өнөх засгийн газрын хуралдаанаар шийдэхэр болсон байна. Коронавирусын халдварыг эрсдэл багтаа даван туулахын тулд засгийн газраас 7 арга хэмжээг авах саналаа улсын хурлаар батлуулсан. Гэхдээ зарим арга хэмжээг нь хэрэгжүүлэхин тулд тусгай журмуудыг нэмэлтээр гаргах асуудал хүлээгдэж байгаа юм а. Тухайлх юм бол хувийн хэвшлийнхний нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сарын хугацаанд тэглэх боловч шимтгэлээ төлснөр нь бичилт хийх. Мөн ажлын байраа хадгалсан ч гэлээ борлуулалтын орлого 50% буурсан. Тэрчлэн улсын онцгой комиссийн шийдвэрээр үйл ажиллагааг зогсоосон аж ахуй нэгжүүдийн ажилт нуудад 200 мянган төгрөгийн урамшуулыг олох асуудал эргэж байгаа юм а. Үүнтэй холбоотой журмыг хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас болсруулж холбогдох яамдаас нь саналыг авч дуусаад эх 7 хоног засгийн газрын хуралдаанаар батлуулах гинэ. Тодорхой хэмжээгээр ажилтны хувийн хэвшил одоо ажиллаж байгаа аж ахуйн байгууллагууд ажиллаж байгаа ажилтныг сүүлийн одоо 2 сарынхан цалингийн дунджаар шимтгэл одоо төлжөөсөн цалингаас нь тооцож шимтгэлийн одоо 6 сарын хугацаанд төлснөр бичилт хийж нийгмийн даатгалын шимтгэл төлсөн одоо хугацааг нь тасалдуулахгүй байх ийм одоо харилцааг зохицуулах ёстой гэж бол үзэж байгаа. За хувийн хөдөлмөр эрхлэгчүү ажилтгч хувийн хөдөлмөрчдийн тухайд бас 6 сарын хугацаанд нийгмийн даатгалын шимтгэл бол төлөөлөгдөн тэр нийгмийн даатгалын байгууллагатайгаа гэрээ хийгээд нийгмийн даатгалынхаа шимтгэлийг удирдлаар хагасдсан жилээр төлнө гэд гэрээг хийдсэн графика тогтцсон байгаа хувийн хуваарь хөдөлмөр эрхлэгч өргөд энэ одоо хуулийн үчирээд хамаарахаар болов гэд журмаан болов болцуулж байна. Одоогийн байдлаар нийгмийн даатгалын шимтгэлээ төлж байгаа 600-аас 700 мянган ажилтан нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөгдөх юм байна. Үүнд хуваарь хөдөлмөр эрхлэгчт нь хөдөлмөрийн хөсний доод хэмжээ болох 420 мянган төгрөгөөр бодож нийгмийн даатгалын дэвтэрт нь төрөөс бичилт хийгдэх юм байна. Журм нь гараагүй байгаа ч гэлээ хууль нь батлагдсан учраас 4-р сарын нийгмийн даатгалын шимтгэлийг төлчихсэн байгууллага байх юм бол журмаараа ажилчдаа буцаан олох ёстой гэнэ. Харин хуваарь хөдөлмөр эрхлэгчт нь 200 мянган төгрөгийн дэмжлэгт гэхдэггүй юм байна. Тэрчлэн хүүхдийн мөнгөний тэтгэмжийг 1 сая 130 мянган хүүхдэд 30 мянган төгрөгөөр 3 сарын хугацаанд олгоно гэдгийг салбарын сайдын зүгээс онцлсан юм а. Энэ сарын хүүхдийн мөнгийг сар болгоны 20-нд болоод хүүхдийн мөнгөд олгодог. Тийм учраас 20-оос 25-ны хооронд бол хүүхдийн мөнгөний тэтгэмжийг нэмэгдсэн хэмжээгээр нь 30 мянган төгрөгөөр нь одоо олгоно гэсэн ийм одоо бас зохицуултыг зохион байгуулалтын арга хэмжээ бодоод ажиллаж байна. Тийм учраас хүсэлт өгсөн өрхийн хүүхдийн мөнгөний тэтгэмжийг олгох их хурлын шийдвэр гараад 1 сарын 1-ээс бол хэрэгжүүлж эхэлж байгаа. Одоогийн байдлаар 2 сар 3 сарын байдлыг аваад үзэхэд бол сая 100 мянган хүүхэд хүүхдийн мөнгөний тэтгэмжийг бол авж байгаа. Ийхүү хүн амын амжиргааны төвшинг бууруулахгүй байх үүднээс хүүхдийн мөнгөний хэмжээг 3 сарын хугацаатаагаар 10 мянган төгрөгөөр нэмэгдүүлэн олохоор болж байгаа. Нийтдээ 34 тэмдэгний нэмэлт их үсрийг засгийн газрын зүгээс шийдвэрлсэн юм байна. Импортын татварыг нэмэх замаар дотоодын хүнсний үйлдвэрлэлийг дэмжих тогтоолын төслийг улсын хурал хэлцэж эхэллээ. За үүнд гаднаас орулж ирдэг зарим хүнсний ногооны татварыг 30% болгож нэмснээр дотоодоос хэрэгцээгээ хангах боломжтой гэж үзсэн байна.